За Магнусрын даргаыг бол мэднэ. Төрийн албанд олон жил ажиллаж байгаа. Төрийн албаны мэрит зарчмаар явж байгаа. За дэмжиж байгаа. Гэхдээ Магнусрын дарга хоёр асуулт байна. За нэгдүгээр та үндэсний аудитын газар очиод одоо байгаа бүтэц бүрэлдэхүүнээр төрийн аудитын бүх үйл ажиллагааг явуулна гэхэд эргэлзээтэй байгаа. Тийм учраас одоо байгаа бүтэц бүрэлдэхүүн аль болох одоо энгийн хэлбэрт оруулж хувийн хвшлийн аудитыг ашиглах тэднийг өргөнөөр дэмжих ажлыг судалж үзүүлсэй гэж танд хүсэж байгаа. Бид нар хувийн хвшлийн аудитын бодлогыг дэмжиж хөгжүүлэх ёстой тийм ээ. За энэ чиглэлээр ажилласаа гэж нэгдүгээр хүсэж байна. За хоёрдугаар би танаа өмнөх дарагт нэг юм хүсэлт явуулаад одоо хүртэл хариу өгөхгүй байгаамаа. Энэ удирдлагын актив гэдэг нэг юм статус нь ойлгомжгүй байгууллага байдیں۔ Нэг харахаар сургуульч юм шиг, нэг харахаар одоо төрийн өмчт компани юм шиг, нэг гараараа оюутнууд бас төлбөр авдаг, нөгөө гараараа улсын төсвөөс татаас авдаг. Тэгээ ийм байгууллага байгаа. Тэгээ энэ байгууллагын статусын асуудлын нэг тийш нь болгож өгөөч. Энэ байгууллага дээр аудитын одоо хийж өгөөч гэсэн хүслийг танаа өмнөх дарга тавьсан. Тэгээ алга болсон. АСМ яасан алга болсон. Ягаад гэвэл тэр байгууллага маань өнөөдөр санхүүгийн томоохон зөрчилд орсон байгаа гэсэн мэдээллийг тэр доторх ажилтны холбоогчдоос байнга өгч байгаа. Сард 56 сая төгрөгийн цалинтай захирал байсан байгаа. Байж байгаа. Төсвийн сахилга батыг маш ихээр зөрчсөн юм асуудал үүссэн. Тийм учраас та очиод энэ үндэсний аудитын газраас энэ удирдлагын актив гэдэг байгууллагын статусын асуудал дээр нэг аудит хийж өгч. Ер нь тэр төрийн албаныг мэрэгшүүлэх гэж байгаа юм бол заавал тэр дарга одоо бэлэг дамжаа байх албагүй гэж би үзэж байгаа юм. Нэр нь хүртэл удирдлагын гэсэн зөвхөн дарга нар зориулсан тийм актив байгаа байхгүй юу? Энийг төрийн албыг мэрэгшүүлэх эсвэл тийм актив болох ёстой. Эсвэл өөрийнхөө сургалтын төлбөрөөр үйл ажиллагаа явуулдаг Монгол улсын сургууль шиг сургууль болох ёстой. Энэ чиглэлээр та одоо бас тодорхой арга хэмжээ авч өгөөч гэдэг бас ийм хүсэлт энд бас хариулт авчаа. За хариулт өгье. Ажлын хэсгийн 9 дугаар микрофон. За алдарч авлан гишүүний асуултанд хариулъя. За ер нь хүний хүчээр одоо бүгдэд хүрч ажиллахад бол хүнд гэдэг нь бол одоо ойлгомжтой ер нь юмнууд үзэж харж байхад бол тодорхой харагдчихжээ. Тэгэхээр энд бол хоёр асуудал байгаа. За нэгдүгээрт бол одоо орчин үеийн шинжлэх ухаанд техник технологийн ололт одоо цахим инновацийн асуудлыг бол нэг ашиглаж үйл ажиллагаанд ашиглаж одоо ашиглах асуудал. За нөгөө талаар одоо таны хэлдэгчлэн хувийн хвшлийн одоо аудитын байгууллагатай хамтарч ажиллах ийм асуудлууд бол аль аль нь зэрэгцэж яригдах ёстой баг. За өнөөдрийн байдлаар одоо хувийн хвшлийн аудитын тусгай зөвшөөрлийг бол сангийн яам буюу сангийн асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүн зөвшөөрлийн тухай хуулийн дагуу олгодог. За надад байгаа мэдээлэлээр бол 60 орчим байгууллага байд юм байна гэсэн ийм мэдээлэл авсан. За энэ байгууллагуудыг чадварчуулахаас ахуулаад одоо бас одоо аудитын үр дүн чанар хүртээмжийн дээшлүүлэх асуудал бас гишүүд бас зэрэгцэж санал ярьж байгаа. Тийм учраас аль аль талд нь анхаарна. Энэ байгууллагуудаа түшиж хамтарч ажиллах. За мөн одоо энэ байгууллагуудаа аудитын чанар одоо үр дүнгийн хүртээмжийг нэмэгдүүлэх асуудал гээд тал бүрээс нь анхаарч хамтарч ажиллах ийм тал дээр бол явах хаа гэсэн ийм одоо зүйлийг би хэлэх байна. За удирдлагын активтай холбоотой асуудлыг мэдээж одоо төрийн болон төсөвт байгууллага, за төрийн болон төрийн өмчөөтэй оролцоотой бүх л газрууд аудит хийлэгдэх учраас энэ байгууллага дээр бол аудит хийгдсэн байж таарна. Энэ асуудлыг би одоо очиж хэрвээ томилогдох юм бол үзээд танд би бол тусгаалаад энэ талаар бас мэдээлэл өгье. Шаардлагатай бол бас энэ тал дээр бас эргэж ямар гарч шийдлүүд байна гэдгийг бас хэлье гэж ингэж бодож. За баярлалаа.